хатагчтай хамтдаа байх та биенийг ойлгож энэ бие шагналыг бидний хамт олон юм шагнал манай театрын шагнал гэж би өөртөө ойлгож зогсож байна. Би ингээд бодоход энэ театр намайг хүн болгосоо энэ театрын ахмад уран бүтээлч ардын жүжигч минь бай ардын жүжигч цэрэн дав гавья жүжигч жаргал сайхан ган төмөр манай ахмадууд бидний бүлгэж явж нөмөр нөөлгөөм үзүүлж бидний уран бүтээлч байхын утга учирыг ойлгуулж үди хүргэсэнд ахмадуудтай би мөхийн ясалё. Бидний бас үгэж дэмжиж явдаг энэ театр данх цалингүй ажиллаад хамтдаа энэ урлагийн төлөө сэтгэл шунуудан хоёр гуй сэтгэлээ хамтдаа явсан үе тэнгийнхаа амтай зурган бүтээлчдээ бас баярлалаа гэж хэлнэ. Манай театрын ирээдүйн уусан залуучуудтай бас баярлалаа гэж хааныг цааш үсэн эрдэнэ отах таа баярлаа. Эрдэнэ үлэг ахтай арнаа ах алтан гэрэл ах нартаа бас баярлаа. Та нар бол үнэхээр агуу шүү гэж би хэлмээр байна. Хөгжим чимэглэлийн бака чөгийдөө баярлаа. Мөнх цэцэг гэж би ари албаныхан мегач дөлөө байдагчтай бүгдэнд нь баярлаа гэж хэлмээр байна. Арт гинж тантаа бас баярлаа гэж хэлмээр байна. Манай нутгийн хүн. За тэгээд миний багш Монголын урлагийн гавья зүтгэлтэн найдгийн гав хүй гэж хүм байгааг бол би өдөрт энд зогсохгүй байсан. Тийм учраас багштай мөргөмөө багшаа танд их баярлаа. Утасан багштай бас баярлаа гэж хэлэх байна. Мөн энэ их урлагт анхны минь бас хүлийг тавьсан одоо баг багтай пенри ордын дараа нь дуусан явж байгаа эн зүг рүү хандуулсан даваагүй багштай бас баярлалаа гэж хэлмээр байна. Ингээд намайг төрүүлсэн яг энэ дистрэг алдчихгаад одоо л аав ээж хоёртоо маш их баярлалаа гэж хэлмээр байна. Чуулгын захирал цогоод бидний хамт олон манай хөрш та бүхэндээ их баярлаа гэж хэлмээр байна. Мөр зэрэгцчөө бас анд найз амгаа боогийн төвшөө батмаг та нартаа бас их баярлаа. Анд найз чавтаан их баярлаа. Бид нар хамтдаа байж бивээ нэг хуцалдаг бидний үеийнхэн шүү дээ тийм ээ. Бас одоо манай театрт орох гэсэн Монгол Улсын гавь жүжигч хүн уран чимэгтэй их баярлаа гэж хэлэх бай. Миний бас олон жижиг болдог гэдэгтээс урнаад ганц зэгтээ маш их баярлаа гэж бас энэ шиг баярлаж хэлэхээр бодж байна. Ганцаа их баярлаа гэж хэлэхээр. За ингэж яриад байвал маш их олон хүнд их баярлаа гэж хэлмээр байна. Уучлаа хэрвээ хэлж явжаагүй сэтгэл хөдлөлөд бас ингэж намаар дэмждэг бүх хүмүүстээ бүгдэнд их баярлалаа мөн Улсын дарамт эмчийн театрын дарга Цэрэн Самбуутай байх баярлалаа.